Хаа газар нэг тийм худлаа хоосон орилдох шевшгийн нөхдүүд бий. За ялангуяа твиттердэх их мэдгч нар бол бүр нүүр улаамаар. Ядаж хитгэ үг англиар холбож Google YouTube-ээс хайлт хийгээд үзчихэд чадахгүй хэрнээ. Дэлхийд ийм тийм байдаг. Олон улсад бол ийм тийм байх ёстой гэж яриад ёстой нэг донгосч өгнө. Тэдгээр мэдэмрүүд бас хідэн дагвар хөөхтэй. Өнөө дагварууд нь түүнийг нэмж хачирлаж давсалж чангаруулж хагаад орилж өгөндөө өөрөө нүдэрээ үзээд нотчихсан юм шиг. Өчигдөр уржигдраас хойш гэхдээ нийслэлийн бүтээн байгуулах гэж байгаа cable carry-г доош нь хийж бөөм бөөнөрөө орилдож гарав. Сэдвэн тэдний толгойд ердөөч төсөөлөгдөж өгөхгүй байгаа дүүжин тээвэр болсон ба тэд энэ хотын дарга гэж ёстой нэг тэнэг хүүр юм аа. Хаан сургууль соёл төгссөн малрый. Дүүжин тээврийн хэрэгслийг нийтийн тээврт ашигладаг газар гэж дэлхийд хаач байхгүй. Хаан тийм юм байна. Олоод ир. Энэ тэнгийг зайлуулаач гэж яриад л хоороороо орилцгоолоо. Гэхдээ одоо энэ хідэн малнуудаас л тэнэг байв гэж тэр зээл өгөх гэж байгаа Франц улс нь. Яд жил ийм юм ухад ойлгочих чадахгүй малнууд л да. Мэлхий бие биендээ далаа гэж тэр шүү дээ тэдгээр мэдмрүүд. Нэг нь мэддэг царай гаргаж нэг сэдв олгочоо болоод орилохоор нөгөө тэнэг нь дагаж барьхран чившгүүд. Гэхдээ тэхнээ нөгөө кабел кэрэгч нь нийтийн тээвэр болгоод эхэлчихсэн улсууд хаа саагүй байна аа. Монголчуудын байнга очдог Малай, Сингапурос гүсүүлээд хаа хол Колумб, Мексик төртөл нийтийн тээврийн сүлжээд орчгож, орулсныгаа олон нийтийн сүлжээнд ч байрлуулчихж. Зүгээр анхны хайлтаар л дөрвөн улсын нийтийн тээврт орсон байгаа нь гараад ирж байна. Юм үзэж бай шившгүүдээ. Ядаж YouTube-д хэдэн үсэг хийгээд хайч чад сур. Боловсралч нь үрдэггүй юм бол Google Translate гэж нэг юм байна. Тэнэг мунхаг хүн зориулсан эдэлтэ уугна. Гэхдээ Twitter-ийн зарим нэг хоосон орилдог мэдэмхий тэнэг малнуудад бол хүрээд илүү гарна. Юм үз судал дараа нь орил шившгүүдээ.